Сайн байна уу? Би өвөр Монголоос ирсэн. Таны тоглолтыг зорж ирсэн. Сайн явж ирсэн. Сайн. Би 23 онд бас таны тоглолтыг зорж ирсэн. 23 онд бас ирж ирсэн. Ирсэн, тийм. Таны нөгөө гүн дуу гарсны дараа бүр өвөр монголчууд удам их сонсож байгаа шүү. Баярлалаа. Өвөр Монгол очиж тоглох уу? Тогломоор л байна. Боломжтой боллоо ш тоглоно. За, өвөр Монгол байна уу да бас хэлэх үг байна уу? Оо, тэгээд бүгдэнд нь одоо маш их баярлалаа, дэмжиж байгаад бас наашаа ингээд зориод ирж байгаа хүмүүс зөндөө байгаа юм байлаа. Тэгээд айгүй гоё сэтгэлтэй санагдсан. Тэгээд бас айгүй гоё тоглолт үзүүлье гэж бодоол байж байна. Одоо манай тоглолтод бол тал талаас л ирж байна да. За, танд тоглолтын өндөр амжилт хүсье. За, баярлалаа. Тэгээд танд би бас нэг бэлэгтэй ирсэн байгаа. За. Би тэр нөгөө Бээжингээс ирсэн болохоор танд ийм Бээжингийн бэлэгтэй ирсэн. Хад энэ бол манай өвөр Монголын цагаан эд. Өө, за, баярлалаа. Яасан гоё. Тийм. Баярлалаа. Ирж байгаа хүмүүстээ баярлалаа. Бас хүлээж байгаа хүмүүстээ маш их баярлалаа. Тэгээд би очноо гэж бодож байгаа. Тэгээд хэмжээнд гарахаар ямар ч тач очиж айгүй гоё тоглолт хийнэ. За, баярлалаа.